Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хөрөнгө оруулалтын тухай хуулийг хэлэлцгээр яригдчихна. Ингээдтэй Монгол улсад гадны банкыг оруулж ирэх асуудал хөндөгдөж байна. Энэ асуудлаар улсын хурлын гишүүн Чин Зоргоос байр суурийг тодорхойллаа. Хөрөнгө оруулалтын тухай хуулийг улсын хурлын гишүүд өргөн бариад 5-6 жил болж байна. Өргөн баригдсан хуульд одоогоор ардын намын бүлэг завсарлага аваад байгаа. Манай улсад гадны банкыг оруулж ирэх шаардлага үүссэн. Үүнийг энэ хуулиар зохицуулах юм байна. Гадны банкыг оруулж ирснээр томоохон төсөл хөтөлбөрүүдэд дэмжин, экспортыг нэмэгдүүлэхэд чухал ач холбогдолтой гэж улсын хурлын гишүүн Чин Зориг үзэж байна. Гадны хөрөнгө оруулалтын банк орж ирснээр энэ бол зөвхөн томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлнэ. Хадгаламж татахгүй гэдгээр юм бол давуу талтай. Тэгм учраас бол үндэсний удаа аюулгүй байдал тийм сөргөр одоо нөлөөлөх байх асуудал бол байхгүй гэж бол бодож байгаа. Яг хөө манай гишүүд зарим нэг одоо гишүүд нь бас яриад байгаа манад хөгжлийн банк байж штэ. Бас одоо энэ хөрөнгө оруулалтын банк штэ гэж. Тэгм учраас манай хөрөнгө оруулалт хөгжлийн банк бол байдгаар байна. Гэхдээ хөгжлийн банк чинь бас л одоо ажилхан гаднаас хөрөнгө оруулалт татж ийж энэ төсөл хөтлөрүүдийг санхүүжүүлэх үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Тийм учраас бол одоо гадны хөрөнгө оруулалтын банк байгуул явахад хөгжлийн банктай үйл ажиллагаа нь зөрчилдөх тийм одоо асуудал байхгүй гэж үзэж байгаа. За Монгол ардын намын бүлэг завсарлага авсан асуудал бол энэ хуулийг хилцэгтэй холбоотой тийм томоохон зарчмын зөрөөтэй саналын зөрөө үүсэт болол энэ завсарлага авсан гэж ойлгохгүй байна. Гишүүдийн санал хураалтын гишүүдийн эрсдэлтэй холбоотойгоор би бол завсрал авлаа гэж ойлгосон. Арилжааны банкуд иргэдийн хадгаламжаар их үсрээ тодорхойлдог. Энэ мөнгөөр томоохон төсөл хөтөлбөрүүд санхүүжүүлэх гэхээр хүү өндөр байдаг. Ийм учраас яалтчгүй гадны банкыг Монголд нэвтрүүлэх шаардлага үүссэн гэж тайлбарллаа. Нэгэнт гадны хөрөнгө оруулалттай банкны хууль эрх зорчин бүрдүүлж байгаа учраас заавал аль нэг одоо улс оронд нэг банкын зориулсан хууль гэж бол таарахгүй. Аль одоо манад одоо үйл ажиллагаа одоо явуулах тийм сонирхолтой байгаа. Аль ч одоо улсын банк манад бол орж ирээд үйл ажиллагаа явуулахт нь бол боломжтой. Гэмтэл суваг судлын үндэсний